81-р бүлэг. Найралданы удирдаачид Гитэд дээрх дуу Асафын дуулал. Бидний хүч чадал болох Бурханд баясгалантайгаар дуулах тун. Яаковын Бурханд баясгалтайгаар хашгирах тун. Баясгалантайгаар хашгирах тун. Дуу аялж бөмбөр цохиж сонсголон ятгыг босоо ятгтай хамт дуугарав. Бидний баярын өдөр шин сар буюу тэргэл сартайд бүрээ үлээх тун. Учир нь энэ бол Израильд зориулсан зарлиг Яаковын Бурханы тогтоол юм. Тэрээр Египт нутаг даяар явж байсан үедээ үүнийг Йосефийн дунд гэрчлэлийн төлөө байгуулсан. Би өөрийн мэдэхгүй хэлээ сонссон. Би түүний мөрнөөс ачааг буулгаж түүний гарыг сагснаас чөлөөсөн. Чи зовлон бэрхшээл дотроо хашгирсан бөгөөд би чамайг аварсан. Би аянгийн дууны нууц газраас чамд хариу өгсөн. Би чамайг Мерибагийн усны дэргэд туршсан. Миний хүмүүсээ сонсготун тэгвэл би та нарыг гэрчлэн. Израиль чи намайг сонссон ч болоосой. Та нарын дунд гадны бурхан бүү байг. Та нар харийн бурханд бүү мөрөг. Та нарыг Египт нутгаас удирдан гаргасан эзэн би бол та нарын бурхан юм. Амаа том ангайлга би түүнийг дүүргэн. Гэвч миний хүмүүс миний дууг сонсоогүй бөгөөд Израильч намайг дагаагүй. Иймээс би тэднийг дур зоргоор нь явуулахаар зүрхнийхэн зөрүүдэлд тушаасан. Миний хүмүүс намайг сонсож Израиль миний замаар явсан ч болоосой. Тэгвээс би тэдний дайснуудыг хурдан дарж өөрийн мотрыг өснүүдийнх нь эсрэг эргүүлэх байсан. Эзнийг үзен ядагсад түүнд дуулууртай мэддүр үзүүлэх байсан бөгөөд тэдний үе мөнхөд үргэлжлэгсэн. Би та нарыг улаан буудаан дээдээр хооллон хад чулуунаас гарах зүгийн балаар би та нарыг хангах байсан. Дуулал 82 дугаар бүлэг. Асафын дуулал. Бурхан өөрийнхөө цуглаанд өөрийн байрыг эзэлдэг. Тэрээр захирагчдын дунд шүүдэг. Хэдий болтол та нар шудраг усаар шүүж хорон мөнхөнд талдсан вэ? Дороо хийгээд эцэггүй хүмүүсийг зөвтдөг. Зовгсод хийгээд гачигдагсдад шудраг усыг хайрал. Дороо болон гачигдагсдыг авар. Тэднийг хорон мөнхөний гараас чөлөөл. Тэд мэддэггүй ойлгодогч үгүй. Тэд харанхуйд холхидог. Дэлхийн бүх суурьуд гангасан. Би та нар бол бурхад. Та нар бүгдээрээ хамгийн дээд нэгний хүүгүүд юм. Гэсэн ч та нар хүн шиг үхэж ноёдын нэгтэй адил унах болно гэв. Бурхан босож дэлхийг шүүгэж учир нь бүх хүндэснийг эзэмшигч нь та юм. Дуулал 83 дугаар бүлэг. Асафын дуулал. Өө Бурхан бүү дуугүй байгаач, өө Бурхан бүү дуугүй байгаач, бүү намжин болооч. Харах түн таны дайснууд шуугж таныг үзэн ядагчид толгоогоо өргөсөн. Тэд таны хүмүүсийн эсрэг хорон санаатай төлөвлөгөөг гаргаж таны нандинсан хүмүүсийн эсрэг хамтдаа хувилдаг. Тэд Израилийн нэр дахин дуурсахдахгүй тулд очиж тэднийг үндснээр нь арчиж үгүй болгоцгоё гэцгээв. Тэд нэг оюун бодлоор хамтран хувилжээ. Таны эсрэг тэд гэрээ байгуулдаг. Идомын майхнууд болон Ишмаилчууд, Мо болон Хагирчууд, Гебал, Аммон болон Амалек, Филист, Тирийн оршин суугчдтай хамт Ассирч тэдэнтэй холбоо тогтоож тэд Лотын хүүхдүүдэд тус дэм болжээ. Тэдэнтэй Медианд үйлдсэн шиг Кишон голын урсгалын дэргэд Сисера ба Ябинд үйлдсэн шиг хандаач. Тэд Эндорт сөнөөж газарт хаягдах хог мэт болсон. Тэдний язгууртнуудыг Ореб ба Зеб шиг тэдний бүх ноёдыг Зеба ба Залмуна шиг болгооч. Тэд өөрсдөө зориулан Бурхны бэлчээрийг эзэмшицгээж байсан. Бурхан минь тэднийг хамхуу шиг салхинд хийсэх сүрэл мэт болгооч. Ойг шатаадаг гал шиг, уусыг шатаадаг дөөл шиг өөрийн хүй салхиар тэднийг хөөж өөрийн шуургаар тэднийг сүрдүүлээж. Тэд таны нэрийг ирж хайдаг болохын тулд тэдний нүрийг ичгүүрээр дүүргэж, тэднийг мөнхөд ичгүүрт оруулан айлгаж, тэднийг дорд болгон мөнхөлд учруулаач. Ингэснээр тэд эзэн гэдэг нэртэй таал ганцаараа бүх дэлхийн хамгийн дээд нэгэн гэдгийг мэдэх болтугай. Дуулал 84 дугаар бүлэг. Найрал дууны удирдаачид Гитэд дээр Корагийн хүүгүүдийн дуулал. Өө түмэн цэргийн эзэн, таны оршин суудаг газар хичнээн тааламжтай вэ. Миний сэтгэл эзний хашаа руу тэмүүлэн ирмэлцдэг. Миний зүрх ба махан бие минь амьд бурханд баясан хашгирна. Миний хаан ба миний бурхан, түмэн цэргийн эзэн таны тахилын ширээнд болжморч орших газраа хараа цааж өөрийн ангаахануудыг суулгах үүрийг олсон. Таны өргөөнд оршигчид юутай ёроолтой вэ? Тэд үргэлж таныг магтаж байна. Хүчин таны дотор зүрхэнд нь Сион руу хөтлөх замууд байх хүн юутай ёроолтой вэ? Нулимсны хөндийгөөр туулан гарахдаа тэд түүнийг булаг болгодог. Эрт орох борооч мөн түүнийг өрөөдөг. Тэд Сионд Бурхны өмнө үзэгдэн хүч рүү хүрдэг. Өө түмэн цэргийн бурхан эзэн, миний залбирлыг сонсооч. Өө Яаковын бурхан чиг тавин чагнаач хараач. Бидний бамбай болсон бурхан, өөрийн тоссон хүний нүүр рүү хараач. Учир нь таны хашаанд нэг өдөр гадна байх 1000 өдрөөс ч дээр юм. Би хорон муугийн майхнуудад оршин суухаас өөрийн бурхны өргөөний босгон дээр зогсгосон. Учир нь эзэн бурхан бол нар болон бамбай юм. Эзэн нэгүсэл болон алдрыг өгдөг. Тэрээр шулуун шударгаар явагчдаас ямар ч сайн эмэг нуун дарагдуулдаггүй. Өө түмэн цэргийн эзэн танд итгэдэг хүн юутай ёроолтой вэ? Дуулал 85 дугаар бүлэг. Найрал дууны удирдаачид Корагийн хүүгүүдийн дуулал.
Өө эзэн та өөрийн нутагт ивэлээ үзүүлсэн, та Яаковын олдлог төгсдгийг буцааж ирүүлсэн, та өөрийн ард түмний гин бурууг уучлсан, та тэдний бүх нүглийг далдалсан, та өөрийн бүх уур хилэг зайлуулсан, та өөрийн шатаж буй уураас эргэн бутсан. Өө бидний авралын бурхан биднийг сэргээж, бидэнд хандсан өөрийн уур хилэг зогсоогооч. Та бидэнд мөнхөд уурлах уу? Та бүх үеийнхэнд өөрийн уурыг үргэлжлүүлсээр байх уу? Таны хүмүүс танд баярлахын тулд та өөрөө биднийг сэргээхгүй гэж үү? Өө эзэн, өөрийн хайр инэрлийг бидэнд үзүүлж, өөрийн авралыг бидэнд хайрлааж, бурхан эзний айлтгахыг би сонсно. Учир нь тэр өөрийн ард түмэн буюу өөрийн бурханлаг хүмүүст амар тайвныг айлдана. Харин тэднийг мунхаглал руу буцахыг үл зөвшөөрье. Бидний газар нутагт алдар оршихын тулд түүний аврал түүнээс эмээгчдэд үнэхээр ойр байна. Хайр инэрл болон үнэн хамтдаа уулзжээ. Зөв шударга болон амар тайван бие биеэ үнсжээ. Үнэн газраас ориглон зөв шударга байдал Тэнгэрээс өнгийн хардаг. Үнэндээ эзэн сайныг өгөх бөгөөд бидний газар нутаг ургацаа ургуулна. Зөв шударга байдал түүний өмнө явж түүний алхмуудыг зам дээр тавина. Дуулал 86 дугаар бүлэг Давидын залбирал. Өө эзэн, чих тавь надад хариулаач. Учир нь би зовж гачигдж байна. Би бурханлаг хүн учраас сэтгэлийг минь хамгаалаач. Өө миний бурхан, та өөрт тань итгэдэг өөрийн зарцыг авраач. Өө эзэн, намайг нэгүүлсэж. Учир нь тань руу хандан би өдөржин хашгирдаг. Өөрийн зарцын сэтгэлийг баярлуулаач. Учир нь эзэн тань руу би сэтгэлээ өргөдөг. Учир нь эзэн та сайн бөгөөд уучлахад бэлэн, таныг дуудагч бүгдэд хайр инэрлэр илбэг баян. Өө эзэн, миний залбирлыг чих тавин чагнаач. Миний гуйлтуудын дунд анхаарал тавиач. Өөрийн зовлонгийн өдөр би таныг дуудана. Учир нь та надад хариулна. Өө эзэн, бурхтын дунд тань шиг хинч үгүй. Таних шиг үйлсэж байхгүй. Өө эзэн, таны бүтээсэн бүх улс үндэстэн ирж таны өмнө хүндэтгэн мөргөж таны нэрийг алдаршуулна. Учир нь та бол авгаа бөгөөд гайхамшигт үйлсийг үйлддэг та ганцаараа л бурхан юм. Өө эзэн, өөрийн замыг надад зааж өгөөч. Би таны үннээр явах болон таны нэрээс эмээхэр зүрхийг нэгтгэж миний бурхан эзэн, би бүх зүрхээрээ тань талархаж таны нэрийг мөнхөд алдаршуулна. Учир нь надад хандсан таны хайр инэрл авгаа бөгөөд та миний сүнсийг өгсдийн орны гүнээс аварсан. Өө бурхан, бардамнагч хүмүүс миний эсрэг босож хүчрхийлэгч хүмүүсийн бүлэглэл миний амийг хайсан бөгөөд тэд таныг өөрсдийнхөө өмнө залаагүй. Харин эзэн, та бол өршөөлт, нэгүүлсэлт, уурлахтаа удаан, хайр инэрл болон үннээр элбэг баян бурхан юм. Над руу эргэж намайг нэгүүлсэж, өөрийн зарцад өөрийн хүчийг өгч, шивчнийхээ хүүг авраач. Намайг үзэн ядагчд хараад ичихийн тулд сайнны төлөөх тэмдгийг надад үзүүлээч. Учир нь эзэн, та надад туслан намайг тайвшруулсан. Дуулал 87 дугаар бүлэг Корогийн үгүүдийн дуулал дуу. Түүний суур ариун ууланд би эзэн Сионы дааман хаалгуудыг Яаковын оршин суух газруудаас илүүгээр хайрладаг. Бурхны хотоо чиний талаар алдартай юмс яригддаг. Намайг мэдгчдийн дунд би Раха болон Вавилоныг дурдна. Харагтун Филист ба Тир, Этиопийн хамт энэ нэгэн тэнд төрсөн гин. Харин Сионы тухай энэ хүн ба тэр хүн түүний дотор төрсөн гэж хэлэгдэнэ. Хамгийн дээд нэгэн өөрөө түүнийг байгуулна. Эзэн хүмүүсийг бүртгэх үедээ тоолж энэ нэгэн тэнд төрсөн гин. Тэгээд дуулдаг хүмүүс, лимб тоглодог хүмүүсийн хамт миний бүх их булгууд чамд бий гин. Дуулал 88 дугаар бүлэг дуу. Корогийн үгүүдийн дуулал найрал дууны удирдаачид Махалат Янотын дагуу Эзра хүн Хемани Маскил. Өө эзэн, миний авралын бурхан, би өдрөөр болон шүнж таны өмнө хашгирсан. Миний залбирлыг өөрийнхөө өмнө авчраач, миний хашгирлад чихээ тавиач. Учир нь миний сэтгэл зовлон бэрхшээлийг хангалттай авсан бөгөөд амь минь үхсдийн оронд ойрцсон. Би доошоо нөхрөө буугчдын дунд тоологдсон. Би хүч чадалгүй хүнтэй адил үхсдийн дунд хаягдсан булшинд тавигддаг үхтэлтэй адил болсон. Та тэднийг дахин санахгүй бөгөөд тэд таны мутраас таслагдсан. Та намайг хамгийн гүнзгий нүхэнд харанхуй газруудад гүнз тавьсан. Таны уур хил намайг хүн дээр дарсан бөгөөд та өөрийн бүх давалгаагаар намайг зовоосон. Та миний танилуудыг надаас холдуулсан. Та намайг тэдэнд жигшүүрт зүйл болгосон. Би төвчигдсэн бөгөөд гарч чадахгүй болсон. Гай зовлонгоос болж нүдмэнч сүлдсэн. Өө эзэн, би таныг өдөр бүр дуудсан. Би тань руу гараа сунгасан. Та өхөксдөд зориулсан гайхамшгуудыг үлдэх үү? Үхсдийн сүнснүүд босоод таныг магтах уу? Таны хайр инэрл булшинд таны итгэлтэй байдал сүрлийн газар тунхаглагдах уу? Таны гайхамшгууд харанхуйд мэдэгдэх үү? Таны зөв шударга байдал марталтын газар мэдэгдэх үү? Харин эзэн, би тусламжгүй тань руу хашгирсан бөгөөд өглөөд миний залбирал таны өмнө ирдэг. Өө эзэн, та юунд сэтгэлийг минь хаяна вэ? Юунд та надаас нүрээ нуун вэ? Би залуугаас зовж хөх шахсан. Би таны аимшгуудыг амсдаг. Би твдэж байна. Таны шатаж буй уур хилээ миний дээгүүр өнгөрсөн. Таны аимшгууд намайг сөнөөсөн. Тэдгээр намайг ус мэд өдөржин хүрээлсэн. Тэд хамтдаа намайг бүсэлсэн. Та амарг хайрт болон анд нөхрийг надаас холдуулсан. Танилуд минь харанхуйд байна. Дуулал 89 дугаар бүлэг Эзра хүн Иданы Маскил. Би эзний хайр инэрлийн тухай мөнхөд дуулна. Бүх үеийнхэнд би таны итгэлтэй байдлыг амаараа мэдүүлнэ. Учир нь би хайр инэрл мөнхөд байгуулагдана. Та өөрийн итгэлтэй байдлыг тэнгэрүүд дээр тогтооно гэв.
Би өөрийн сонгосон нэгэнтэй гэрээ байгуулсан. Би өөрийн зарц Давидэд тангарсан. Би чиний үрийг мөнхөд тогтоож чиний хаан ширэг бүх үеийнхэнд байгуулна. Өө эзэн, тэнгэрүүд таны гайхамшгуудыг магтана. Мөн ариун хүмүүсийн чуулганд таны итгэлтэй байдлыг ч магтана. Учир нь тэнгэрт хэнийг эзэнтэй харьцуулж болох вэ? Чадалтнуудын хөвгүүдийн дундаас хэн нь эзэнтэй адил вэ? Тэр бол ариун хүмүүсийн чуулганд агуугаар эмээгдэх бурхан. Өөрийг нь тойрч буй бүхнээс илүү сүрдэм юм. Түмэн зургийн бурхан эзэн. Хэн тантай адил вэ? Хүчит эзэн. Таны итгэлтэй байдалч таныг тойрон байдаг. Та далайн догшролтыг захирдаг. Давлгаанууд нь босгод та номхруулдаг. Та өөрөөр Ахабыг алагдсан хүн шиг бяц дарсан. Та өөрийн дайснуудыг хүчит мутраараа тараасан. Тэнгэрүүд бол таних, газарч бас таних. ертөнц ба түүнийг бүрдүүлж буй бүхнийг та байгуулсан. Өмнөд ба умардыг та бүтээсэн. Табор ба Хермон таны нэрт баяртайгаар хашгирдаг. Та хүчит мотортой, таны гар хүчтэй, таны баруун гар өргөмжлөгдсөн. Зөв шудраг ба шудраг ус бол таны сэнтийн суур юм. Хайр инрэл ба үнэн таны өмнө явдаг. Баярт дууг мэддэг ард түмэн юутай ирүүлтэй вэ? Өө эзэн, тэд таны нүүр царайныг гэрэл алхдаг. Таны нэрд тэд өдөржин баярлаж таны зөв шударгаар тэд өргөмжлөгддөг. Учир нь та бол тэдний хүч чадлын алдар бөгөөд таны ивэлээр бидний ивэр өргөмжлөгдсөн байдаг. Учир нь бидний бамбай бол эзнийх бөгөөд Израилийн ариун нэгэн бол бидний хаан. Нэг удаа та өөрийн ариун хүмүүст үзэгдэл дотор айлдаж би хүч чадал нэгэнд тусламж өгсөн. Би ард түмнээс шилж сонгосон нэг өргөмжилсөн. Би өөрийн зарц Давидыг олсон. Өөрийн ариун тосоор би түүнийг тосолсон. Миний гар түүнтэй хамт байж миний моторч бас түүнийг хүчтэй болгоно. Дайсан түүнээс нэхэн шаардаж чадахгүй. Хорон муугийн хүүч түүнийг зовоож чадахгүй. Харин би түүний өмнө өснүүдийг нь бяцалж түүнийг үзэн ядагчийг бут цохино. Миний итгэлтэй байдал ба миний хайр инрэл түүнтэй хамт байх бөгөөд миний нэр дээр түүний ивэр өргөмжлөгдөнө. Би ч бас түүний гарыг далай дээр, түүний баруун гарыг гол мөрөнгүүд дээр байлгана. Тэр над руу та бол миний эцэг, миний бурхан болон миний авралын хад гэж хашгирна. Би мөн түүнийг ууган хүү газар дэлхийн хаадаас хамгийн дээд хаан болгоно. Би өөрийн хайр инэрлээ түүний төлөө мөнхөд хадгалж өөрийн гэрээгч түүнд батжуулна. Ингээд би түүний уруудмыг мөнхөд тогтоож түүний сэнтийг тэнгэрийн өдрүүд мэт болгоно. Хэрв түүний хөвгүүд миний хуулийг мартаж миний шүүлтийн дагуу явахгүй бол, хэрв тэд миний тогтоолуудыг зөрчиж миний тушаалуудыг биелүүлэхгүй бол, би тэдний алдаа зөрчлийг таягаараа тэдний гэм бурууг саваагаар шийтгэн. Харин би өөрийн хайр инэрлийг түүнээс таслахгүй, итгэлгүйгээр ч үйлдэхгүй, өөрийн гэрээг би зөрчихгүй, амнаас гарсан авиагаа өөрчлөхгүй. Би өөрийн ариун байдлаар нэгэнтэй тангаралсан бөгөөд би Давидэд худал хийхгүй. Түүний өөр удмын мөнхөд амьдарч түүний сэнти миний өмнөх нар шиг байна. Тэр нь сар шиг мөнхөд байхаар тогтоогдох бөгөөд тэнгэрийн гэрч итгэмжит юм гэв. Харин та хаян татгалзаж өөрийн тослогдогчийн эсрэг хилэнгээр дүүрэн байв. Та өөрийн зарцын гэрээг хайхраагүй. Та түүний тэтмийг шороонд бузралсан. Та түүний бүх ханыг эвдсэн. Та түүний бат цайзуудыг сүрүүлсэн. Замаар өнгөрн явж бүхэн түүнийг тонсон. Тэр өөрийн хөршүүдэд буруутгагдсан. Та түүний өснүүдийн баруун гарыг өргөмжилсэн. Та бүх дайснуудыг нь баярлуулсан. Та бас элтнийх нэрийг мохоож түүнийг тулалдаа нь бат зогсож чадахгүй болгосон. Та түүний сүр жамхлан дуусган. Түүний сэнтийг газарт хөмрөв. Та түүний залуу насны өдрүүдийг богиносгосон. Та түүнийг ичгүүрээр нөмрүүлсэн. Өө эзэн, хэдий болтол вэ? Та өөрийгөө мөнхөд нуух уу? Таны уур хилэн гал мэд чадах уу? Миний амьдралын хугацааг санаач. Та хүний хөвгүүдийг юунд дэмий хоосон бүтээгээвэ? Ямар хүн үхлийг үзэлгүй амьдрч чадахгүй вэ? Тэрээр өөрийн сэтгэлийг үхсдийн орны иргэшээлээс аварч чадах уу? Өө эзэн, итгэлтэй байдал дотроо таны Давидэд тангаралсан урдын хайр инрэл тань хаа байна вэ? Өө эзэн, өөрийн зарц нарын доромжллыг санаач. Би өөртөө бүх олон түмний доромжллыг хэрхэн тээдгийг ч санаач. Өө эзэн, тэдгээрээр таны дайснууд доромжлон, тэдгээрээр тэд таны тослогдогчийн алхан бүрийг доромжилсон. Эзэн мөнхөд магтагдах болтугай. Амен, амен. Дуулал 9-р бүлэг. Бурхны хүн Мосегийн залбирал. Өө эзэн, та үеийн үед бидний орших газар байсан билээ. Уус бий болохоос ч өмнө таныг дэлхий ба ертөнцийг төрүүлэхээс ч өмнө үрдээс үрд мөнх хүртэл та бол бурхан. Та хүнийг тоос шороор нь буцаан айлдахдаа хүний хүүхдүүдээ буцагтун гэдэг. Учир нь таны мэлмид мянган жил бол өнгөрөн одож буй өчигдөр мэт эсвэл шөний манаа мэт буюу. Та тэдний үерийн ус шиг хамсан бөгөөд тэд нойронд автжээ. Өглөөд тэд шинээр соёолон буй ус мэт байдаг. Өглөө нь тэрэнд цэцэглэж шинээр соёолдог, үдэш төгөхөд тэр нь хагдран хацдаг. Учир нь бид таны уур хилэнгээр шатаагдаж, таны уур хилэнгээс бид айсан. Та бидний гэм бурууг өөрийнхөө өмнө бидний нууцыг өөрийн оршихуйд гэрэл байрлуулсан. Учир нь бүх өдрүүд маань таны хилэнгийн дунд өнгөрсөн. Бид санаа алдах мэт он жилүүдэд дуусгасан. Бидний амьдралын өдөр хоногуд 70 жил юм. Эсвэл хэрв хүч чадалтай бол 80 жил. Гэвч тэдгээрийн оргилон зүдгүүр уй гашууд өнгөрдөг. Учир нь удалгүй энэ нь өнгөрөн бид нисэн оддог. Таны уурын хүч чадлыг болон танаас эмээх хэр хэмжээгээр таны хилэн хэн ойлгодог вэ? Иймээс бид танд мэрэгэн зүрхийг өргөхийн тулд өөрсдийнхөө өдрүүдийг тоолохыг бидэнд зааж өгөөч. Өө эзэн, буцаж ирээч, хэдий болтол вэ? Өөрийн зарц нарыг өрөвдөөж биднийг баясгалантайгаар дуулж насан туршид баярлан байхын тулд өглөөд биднийг өөрийн хайр инэрлээр хангааж, биднийг зүдрээсэн өдрийнхөө тоогоор болон бидний хор хохирол үтсэн жилүүдийн тоогоор
болгосноор биднийг баярлуулаач. Өөрийнхөө үсийг зарснартаа өөрийнхөө сүр жавхлан хүүхдүүдэд нь үзүүлээч. Бидний бурхан эзний ивэл бидэн дээр байх болтугай. Бидний гарын үүсийг бидний төлөө бат тогтоогооч. Тийм ээ, бидний гарын үүсийг бат тогтоогооч. Дуулал 91-р бүлэг хамгийн дээд нэгний халхавчанд оршигч нэгэн төгс хүчит нэгний сүүдэр дор амьдрна. Би эзэнд хандан миний хорогдох газар миний бат цайз миний тэгдэг бурхан минь гин. Учир нь чамайг анчны өрхнээс бас үхлийн тахлаас авардаг нэгэн бол тэр юм. Тэр чамайг өдөөрөө хучих бөгөөд түүний жигүүр дор чи хорогдох болно. Түүний итгэлтэй байдал бол бамбай болон бэхлэлт юм. Чи шүнийн аимшигаас ч өдөр эсгэрэх сумнаас ч айхгүй. Мөн харанхууд явагч таглаас ч үд дунд цөлжүүлэх мөхлөөс ч айхгүй. Мянган хүн чиний дэргэд түмэн хүн чиний баруун гар талд унавч энэ нь чамд халдахгүй. Чи зөвхөн нүдэрээ хараад л хорон муу хүнд өгөх хариуг өгөх бол үзэх болно. Учир нь чи миний хорогдох газар болох эзнийг буюу хамгийн дээд нэгнийг орших газараа болгосон юм. Ямар ч хор хөнөөл чамд учрахгүй, ямар ч гам шиг чиний майханд ойртохгүй. Учир нь бүх замд чамайг хамгаалахын тулд тэр өөрийн тэнгэр элч нарт чиний татаалт тушаана. Чамайг хөлөө чулуун цогчихгүй гэсэндээ тэд чамай гар дээрээ өргөн явна. Чи арслан наж могоо гიშгэж залуу арслан могоо хөлөөрөө дэвслэн. Тэр намайг хайрлсан учраас би түүнийг аваргана. Тэр миний нэрийг мэдсэн учраас би түүнийг өргөмжлөн. Тэр намайг дуудах бөгөөд би түүнд хариулна. Саад бэрхшээлтэй үед би түүнтэй хамт байна. Би түүнийг аварч хүндлэх болно. Би түүнийг урт амьдралаар хангаж түүнд өөрийн авралыг үзүүлнэ. Дуулал 92 дугаар бүлэг дуулал амралтын өдрийн төлөөх дуу. Өө хамгийн дээд нэгэн эзэнт талархлыг өргөн таны нэрд магтан дуулах нь сайн юм. Өглөө таны хайр инэрлийг шөнөөр таны итгэлтэй байдлыг 10 утас ятг болон босоо ятгаар ятхын ая дуугаар тунгаглах нь ч сайн. Учир нь эзэн та хийсэн зүйлсээрээ намайг баярлуулсан бөгөөд би таны гарын үүсийн улмаас баясгалантайгаар дуулна. Өө эзэн таны үүс хичнээн агуу вэ. Таны бодлууд гүн гүнзгий юм. Монхог хүнч мэдэхгүй, тэнэг хүнч үүнийг ухаарахгүй. Энэ нь хорон муу хүн өвс шиг соёолж гин буруу гүйлдэгчд бүгд цэцэглэхэд тэд мөнхөд устгагдахын тулдч байсан ажгүй. Харин эзэн та бол мөнхөд эрхэм дээд юм. Учир нь үздэггүй эзэн таны дайснууд сүнэн гин буруу гүйлдэгчд бүгд тараагдах болно. Харин та миний эврийг зэрлэг үхрийн их мэд өргөмжилсөн. Би шинхэн тосоор тослогдсон. Миний нүд дайснууд руу минь харж миний чих миний эсрэг босогч хорон муу хүмүүсийн тухай сонсдог. Зөв шудрах хүн далдуу мод шиг цэцэглэж ливан дэх хуш мод шиг ургана. Эзний өргөөнд суулгагдсан тэд бидний бурхны хашаануудад цэцэглэн. Тэд хөгшөрсөн ч жимс гарган тэд шүүслэг ба ногоон байна. Энэ нь эзэн шулуун шудраг гэдгийг тунхаглахын тулд юм. Тэр бол миний хад бөгөөд түүн дотор шудраг бус юм гэж үгүй билээ. Үгүй. Дуулал 93 дугаар бүлэг эзэн хашгирдаг тэрээр сүр жавхлантайгаар хувцалсан юм. Эзэн өөрийгөө хүч чадлаар хувцлаж бүсэлсэн. Үнэхээр дэлхий бат бих тогтсон бөгөөд ганхахгүй. Таны сэнти эрт дээр үеэс тогтсон. Та өн мөнхөөс байсан. Өө эзэн их ус өндөрсгөж, их ус дууга өндөрсгсөн. Их ус давлгаануудаа өргөдөг. Их усны нүргэн шүүганаас далайн хүчит давлгаануудаас ч өндөрт буй эзэн илүү хүчтэй. Таны гэрчлэлүүд маш үнэн юм. Өө эзэн ариун байдал таны өргөөнд үрд мөнхөд зохистой. Дуулал 94-р бүлэг өшөө авалтын бурхан болох эзэн өшөө авалтын бурхан гэрэлтээч дэлхийн шүүгчээ босож бардамнагчдад нөхөн төлөөч. Хэдий болтол хорон муу хүмүүс эзэн хэдий болтол хорон муу хүмүүс баярлаж цэнгэх вэ. Тэд цацаж дээрлэхүү үгс ярьдаг. Хууль бусыг үлдэгчид бүгд өөрсдөө бахархдаг. Өө эзэн тэд таны хүмүүсийг бяцалж таны өв залгамжлыг зовоодог. Тэд бэлэвсэн эмэгтэй ба харь хүнийг алж өнчнийг ч хороодог. Тэд эзэн хардаггүй Яаковын бурхан анхаардаггүй гэв. Ард түмний дундах мунхгууд анхаараарай. Тэнгүүдээ та нар хизээ ухаарах юм бэ? Чихийг бүтээсэн тэрээр сонсохгүй гэж үү? Нүдийг бүтээсэн тэрээр харахгүй гэж үү? Үндснүүдийг эсгээдэг хүн эрдэм мэдлэгийг заадаг тэрээр зэмлэхгүй гэж үү? Эзэн хүний бодлуудыг хийгээд тэдгээр нь дэмий хоосон болохыг мэднэ. Өө эзэн таныг гисгээдэг, таны өөрийн хуулиа заадаг хүн ерөөлтэй. Ингэснээр хорон муу хүнд нүх ухах хүртэл та түүнийг зовлонгийн өдрөөс ангижруулан тайвныг өгнө. Учир нь эзэн өөрийн ард түмнийг хаяхгүй, өөрийн өвийг ч орхихгүй. Учир нь шүүх дахин зөв шударга болж зүрхээрээ шулуун бүгд түүнийг дагна. Хэн муу гүйлдэгчийг эсэргүүцэн миний төлөө босох вэ? Хэн гим нүгэл гүйлдэгчийг эсэргүүцэн миний төлөө зогсох вэ? Хэрв эзэн надад тус болоогүйсэн бол миний сэтгэл удахгүй чимээгүй дунд оршихсон. Хэрв би миний хөл халтарсан гэж хэлэх ёстой байсан бол өө эзэн таны хайр инрэл намайг түших байсан. Миний дотор санаа зовсон бодлууд ойшроход таны тайлхарлууд миний сэтгэлийг баясгадаг. Зарилгийн эсрэг бузар мууг сэтгчийн буюу сүрлийн сэнти тантай эвсэж чадах уу? Тэд хамтдаа зөв шударга хүмүүсийн амийн эсрэг бүлэглэж гэмгүй хүнд үхлийн ял өгдөг. Харин эзэн миний бат цайз, миний бурхан миний хорогдох хад байсаар ирсэн. Тэр тэдний гим нүглийг өөрсдөр нь авчирсан бөгөөд тэднийг бузар муугийнхан дотор устгана. Бидний бурхан эзэн тэднийг устгана.
Дуулал 95 дугаар бүлэг. Ирэх түн эзэнд баясгалтайгаар дуулцгаан авралынхаа хаданд баяртайгаар хашгирцгаая. Түүний өмнө талархалтайгаар ирж түүнд дууллуудаар баяртайгаар хашгирцгаая. Эзэн бол авгаа их бурхан бөгөөд бүх бурхтын дээд авгаа хаан юм. Дэлхийн гүн газрууд түүний гарт байдаг бөгөөд уулсын шов хоройнууд ч бас түүнийх. Далайч түүнийг хүчрэн тэрээр түүнийг бүтээсэн нэгэн бөгөөд түүний мотор хуурай газрыг дүрсэнд оруулсан. Ирэх түн мөргөж бүхийн биднийг бүтээгч эзний өмнө өвдөх сүгдэцгөөе. Учир нь эзэн бол бидний бурхан бөгөөд бид түүний хариулдаг хүмүүс, түүний мотрын хонин сүрг юм. Өнөөдөр та нар түүний дууг сонссон бол Мерибад босны адил цөлд Масагийн өдөр босны адил зүрхээ бүү хатууруул. Та нарын эцэг өгöd сориход миний үүсийг харсан хэрнээ намайг шалгахт нь 40 жилийн турш би тэр үеийнхэнд цухалдан тэднийг зүрхэндээ төөрөлдсөн бөгөөд миний замуудыг мэддэггүй хүмүүс хэмээн айлцсан. Тиймээс би уурандаа үнэхээр тэд миний амралт руу орохгүй хэмээж андгайлсан. Дуулал 96 дугаар бүлэг. Эзэнд шин дууг дуулагдсан. Бүх дэлхий эзэнд дуулагдсан. Эзэнд дуулж түүний нэрийг магтагдсан. Түүний авралын сайн мэдээг өдрөөс өдөр тунхаглагдсан. Түүний алдрыг үндэснүүдийн дунд түүний гайхамшигт үйлсийг бүх ард түмнүүдийн дунд тунхаглагдсан. Эзэн авгаа их учир эрхэм дээдээр магтагдах юм. Бүх бурхтаас илүүгээр түүнээс имээвэл зохино. Учир нь хүмүүсийн бүх бурхад бол хоосон шүтэнүүд харин эзэн тэнгэрүүдийг бүтээсэн. Цог жавхлан ба сүр жавхлан түүний өмнө хүч чадал ба үзэсгэлэн түүний ариун газарт байдаг. Ард түмнүүдийн ургуудаа эзэнд өгөхдөн, эзэнд алдар ба чадлыг өгөхдөн, эзэнд нэрийнх нь алдрыг өгөхдөн, үргэл авчирч түүний өргөнд хашаанд ирэхдэн, ариун байдлын гоо үзэсгэлэнгээр эзэнд мөргөхдөн, бүх дэлхий түүний өмнө чичрэхдэн, үндэснүүдийн дунд эзэн захирдаг. Үнэхээр ертөнц бат бих тогтоогдсон бөгөөд ганхахгүй, тэрээр хүмүүсийг шудраг ёсоор шүүн гэж хэл. Тэнгэрүүдийг баясгаж газар дэлхийг баярлуул, далай болон түүний доторх бүх юмсыг нүргэлүүл, талбай болон түүний доторх бүх юмсыг баясга. Тэгээд ойн бүх модод эзний өмнө баясан дуулна. Учир нь тэр ирж байна. Учир нь тэрээр газар дэлхийг шүүхээр ирж байна. Тэрээр ертөнцийг зөв шударгаар хүмүүсийг өөрийн итгэлтэй байдлаар шүүнэ. Дуулал 97 дугаар бүлэг. Эзэн захирдаг, газар дэлхий баясгтун, олон арлууд ч баярлагтун, өөс ба түнэр харанхуй түүнийг хүрээлдэг, зөв шудраг ба шудрагаас бол түүний сэнтийн суур юм. Түүний өмнө гал гарч иргэн тойронд түүний өснүүдийг шатаадаг, түүний аянга цахилгаан ертөнцийг гэрэлтүүлдэг, газар дэлхий хараад чичрүү. Бүх дэлхий эзний өмнө буюу эзний өмнө уус лааны тос шиг хайлсан. Тэнгэрүүд түүний зөв шударгыг тунхагладаг бөгөөд бүх хүмүүс түүний цог жавхлан харсан. Сээлмэл хөргүүдэд үйлчилдэг, шүтэнүүдээр бардамдаг бүх хүмүүс ичих болтугай. Бүх бурхтаа түүнд мөргөхдөн, өө эзэн таны шүүлтүүдээс болж Сион сонсоод баярлаж Юдагийн охид баяссан. Учир нь та бол бүх дэлхийн дээр хамгийн дээд эзэн юм. Та бүх бурхтаас хавьгүй дээгүүр өргөмжлөгдсөн. Өөрийн бурханлаг хүмүүсийн сэтгэлийг хамгаалдаг, эзнийг хайрлагч та нар бузар мууг үзэн яд. Тэр тэднийг хорон муу хүний гараас авардаг. Зөв шудраг хүний төлөө гэрэл, шулуун шудраг зүрхтэй хүний төлөө баяр хөөр таригдсан. Зөв шудраг та нар эзэнд баярлаж түүний ариун нэрт талархагдсан. Дуулал 98 дугаар бүлэг дуулал. Эзэнд шин дууг дуулагдсан. Учир нь тэрээр гайхамшигтай зүйлийг үйлдсэн бөгөөд түүний баруун гар ба түүний ариун мотороор түүнд авралыг гүйцэтгсэн. Эзэн өөрийн авралыг мэдүүлсэн. Тэрээр үндэснүүдийн нүдэнд өөрийн зөв шудраг байдлыг илчилсэн. Тэрээр Израилийн гэрт хандсан өөрийн хайр инрэл ба итгэлтэй байдлаа сансан. Дэлхийн зах хязгаар бүр бидний бурхны авралыг үтсэн юм. Бүх дэлхий эзэнд баяртайгаар хашгирагтун. Дуу гарган баярлан дуулж магтан дуулагдун. Ятгаар болон ая гიშгээр ятгаар эзэнд магтан дуулагдун. Бүрээнүүд болон эвэр бүрээний дуугаар эзэн болон хааны өмнө баяртайгаар хашгирагтун. Далай болон түүний доторх бүх юмсыг ертөнц болон түүн дотор оршигч бүхнийг нүргэлүүл. Эзний өмнө гол мөрнүүдийг алга ташуулан уул нуруудыг баярлан дуулуул. Учир нь тэрээр газар дэлхийг шүүхээр ирж байна. Тэрээр ертөнцийг зөв шударгаар хүмүүсийг тэгш ёсоор шүүх болно. Дуулал 99 дугаар бүлэг. Эзэн захирдаг, хүмүүсийг чичрүүлэгтэн, тэрээр херобуудын дээр залардаг, газар дэлхийг ганхуулагтэн. Эзэн Сионд агуу бөгөөд бүх үндэсний дээр өргөмжлөгдсөн. Таны агуу сүрдмээр нэрийг тэд магтан дуулаг. Тэр бол ариун. Хааны хүч чадал нь шүүхийг хайрладаг. Та тэгш ёсыг батжуулсан. Та Яаковын дотор шүүх ба зөв шударга байдлыг гүйцэлдүүлсэн. Бидний бурхан эзнийг өргөмжилж түүний хөлийн гишгүүрийн өмнө мөргөгтөн. Тэр бол ариун. Мосе, Аарон нар түүний тахилч нарын дунд мөн Самуэль түүний нэрийг дуудагчдын дунд байсан. Тэд эзнийг дуудсанд тэрээр тэдэнд хариулсан. Тэр тэдэнд үүлэн багнаас айлцсан. Тэд түүний өгсөн гэрчлэл болон зарилгыг сахин биелүүлсэн. Бидний бурхан эзэн, та тэдэнд хариулсан. Та тэднийг уучладаг бурхан, мөн тэдний үйлцэнд хариу өгөгч байсан. Бидний бурхан эзнийг өргөмжилж түүний ариун ууланд мөргөгтөн. Учир нь бидний бурхан эзэн бол ариун. Дуулал 100 дугаар бүлэг. Талархлын дуулал. Бүх газар дэлхий эзэнд баясгалтайгаар хашгирагтун, эзэнд баяртайгаар үйлчил, түүний өмнө баясгалтайгаар дуулан ирэхтун. Эзэн өөрөө бол бурхан гэдгийг мэддэг. Биднийг бүтээсэн нь тэр бөгөөд бид өөрсдөө бус юм. Бид түүний
Бид түүний ард түмэн түүний бэлчээрийн хонин сүрэг, түүний дааман хаалгаар талархалтайгаар түүний хашаанд магтаалтайгаар ор, түүнд талархал өрөөж түүний нэрийг магт. Учир нь эзэн бол сайн, түүний хайр инрэл мөнхийх бөгөөд, түүний итгэлтэй байдал бүх үеийнхэнд юм. Дуулал 101-р бүлэг Давидын дуулал. Би хайр инрэл ба шударга ёсны тухай дуулна. Өө эзэн танд би магтан дуулна. Би төгс замд анхааралтай явна. Та над руу хизээ ирэх вэ? Би гэр дотроо үнэнч зүрхээр явах болно. Би нүднийхээ өмнө ямар ч хорон юмыг байлгахгүй. Би уруугчдын ажлыг үзэн яддаг. Тэр нь надад наалдахгүй. Залхай зүрх надаас сална. Би ямар ч бузар муу зүйлийг мэдэхгүй болно. Өөрийн хөршиг сэмхэн муулагчдыг би устгана. Дээгүүр харц бардам сэтгэлдээ хэнийг ч би төвчихгүй. Тэднийг өөртөөгөө хамт суулгахын тулд нүд минь энэ газрын нутгийн итгэлтэй хүмүүсийг ажиглана. Төгс замаар явагч нэгэн надад үйлчлэн. Хуурам эхлэгч хүн миний гэрт оршин суухгүй. Худал яригч хүн миний өмнө байр суурь хадгалахгүй. Гин буруу гүйлдэгч бүхнийг эзний хотоос салгахын тулд өглөө бүр энэ газар нутгийн бүх хорон муу хүнийг устгана. Дуулал 102 дугаар бүлэг. Шаналж гомдлоо эзний өмнө уудлах үеийн зовлонт хүний залбирал. Өө эзэн миний залбирлыг сонсоож миний тусламж гуйсан хашгиралт танд хүрэг. Зовлон бэрхшээлийн минь өдөр надаас нүрээ бүү нуугаач. Над руу чихээ хандуулаач. Миний дуудах өдөр надад хурдан хариулаач. Учир нь миний өдрүүд утаа шиг замхарсан бөгөөд яснууд минь цуцал мод шиг шатсан. Зүрх минь зүлэг ногоо шиг ширх хорхоод баригдаж хагдарсан. Би талхаа идэхээч үнэхээр марцсан. Яолох дууны минь чангаас болж яс минь маханд минь наалдав. Би ихээр талын хотон шуутай ижилсэн. Би зиллүүд нутгийн шар шуу шиг болсон. Би сэрүүн хэвтдэг. Би дээвэр дээрх ганцаарсан шуу шиг болсон. Миний дайснууд намайг өдөржингөө буруутгасан. Надад хорсон хүмүүс миний нэрийг хараад ашигласан. Учир нь би үнсийг талах шиг идэж уух усаа нулимстайгаа хойсон нь таны зэвүүцэл болон таны хилэнгээс болсон юм. Учир нь та намайг дээшэргөөд шийдсэн. Миний өдрүүд уртсан сүүдэр шиг бөгөөд би өвс шиг гандан хатаж байна. Харин эзэн та мөнхөд оршдог. Таны нэрч үеийн үед байдаг. Та босож Сионыг өрөвдөн. Учир нь түүнийг нэгүүлсэх цаг одоо ирлээ. Тогтоосон цаг ирлээ. Таны зарснаар түүний чулуунд үнэхээр баярлаж түүний тоос шороогч өрөвддөг. Ингээд үндэстнүүд эзний нэрээс дэлхийн бүх хаад таны алдраас юм байна. Учир нь эзэн Сионыг босгон байгуулжээ. Тэр өөрийн цог жавхлангийн дунд үзэгдсэн. Тэрээр үгээгүүчүүдийн залбирлыг хүлээн авч тэдний залбирлыг жигшдэггүй. Хожим бүтээгдэх хүмүүс эзнийг магтахын тулд энэ нь ирэх үеийнхний төлөө бичигдэнэ. Учир нь тэр өөрийн ариун өндөрлгөөс харсан. Тэнгэрээс эзэн газар дэлхийг ширтсэн. Энэ нь хоригдлын яолхыг сонсож үхлийн ял авсан хүмүүсийг чөлөөлөхийн тулд юм. Ингэснээр Сионд эзний нэрийг Ерүсалим түүний магтаалыг хүмүүсийг хамтдаа ярьж эзэнд үйлчлэхээр хаанчлалуудыг цуглахад тунхаглах ажгүй. Тэрээр зам зуур миний хүч чадлыг сулруулсан. Тэр миний өдрүүдийг богиносгосон. Би бурхан миний өдрүүдийн минь дундаас намайг бүү аваач. Таны жилүүд үеийн үед байдаг юм. Та эрт үед газар дэлхийн суурийг тавьсан. Тэнгэрүүд ч таны гарын бүтээл юм. Тэд сүнэн харин та мөнх оршин. Тэдгээр нь бүгд өмсгөл шиг гэлэгдэнэ. Хувцас шиг та тэднийг солих бөгөөд тэд ч солигдно. Гэвч та хിവэрэ болоод таны он жилүүд төгсөхгүй. Таны зарс нарын үр хүүхдүүд өргөжлүүлэн амьдарч тэдний үр удмууд таны өмнө бат зогсно гэдэг. Дуулал 103 дугаар бүлэг. Сэтгэл минь эзнийг магтагдун. Дотор минь байгаа бүх хүнч түүний ариун нэрийг магтагдун. Сэтгэл минь эзнийг магтаж түүний ач тусын алийг нь ч бүү март. Тэр чиний бүх гэмбөрөөг уучлж чиний бүх өвчнийг илаалшуулдаг. Тэр чиний амийг мөхлөөс аварч чамд хайр инрэл болон өршөөлийн тэтмийг өмсгдөг. Залуу нас чинь бүргэд мэд шинжлэхдгийн тулд тэр чиний хүслийг сайн зүйлсээр хангадаг. Эзэн дарлагдсан бүхний төлөө зөв шударга үйлсийг болон шүүлтүүдийг үйлддэг. Тэр өөрийн замыг Мосед, өөрийн үйлсийг Израилийн хүүгүүдэд мэдүүлсэн. Эзэн бол өрөвч нэгүүлсэнгүй урлагтаа удаан болоод хайр инрэлээр илбэг баян. Тэр үргэлж тэнцэлдэхгүй, уураач мөнхөд хадгалахгүй. Тэр бидний үйлсэн нүглийн дагуу бидэнд хандаагүй. Бидний гин буруугийн дагуу бидэнд хариу өгөөгүй. Учир нь тэнгэр газрын дээгүүр өндөрт байдаг шиг түүнээс имээгчдэд түүний хайр инрэл агуу их юм. Өрөнд орноос хол байдаг шиг тэр бидний алдаа зөрчлийг биднээс тийм холдуулсан. Эцэг хүн хүүхдээ өрөвддгийн адил эзэн өөрөөс нь имээгчдийг өрөвддөг. Учир нь тэр өөрөө бидний хэрхэн бүтснийг мэддэг. Бид бол тоос шороо юм гэдгийг тэр санаж байдаг. Хүний хувьд гэвэл түүний өдрүүд өвс ногоо шиг байдаг. Тэрээр хээрийн цэцэг шиг өссөн хөгждөг. Дээгүүрэн салхи өнгөрөхөд тэр үгүй болдог бөгөөд түүний газар нь ч түүнийг дахин таньдаггүй. Харин эзний хайр инрэл түүнээс имээгчдийн дээр мөнхөөс мөнхөд болоод түүний зөв шударга байдал үр хүүхдүүдийн үр хүүхдүүдэд хүрдэг. Энэ нь түүний гэрээг сахигчдад түүний заавруудыг биелүүлэхээр санагчдад юм. Эзэн өөрийн сэнтийг тэнгэр залсан бөгөөд түүний хаанчлал бүхнийг захирдаг. Түүний үгийн дууг даган түүний үгийг биелүүлдэг хүч чадалтай түүний тэнгэр элч нараа эзнийг магтагтун. Түүний хүслийг биелүүлэн түүн
түүнд үйлчилдэг түүний түмэн зэргүүдээ та нар эзнийг магтагтун. Түүний захирдаг бүх газарт буй түүний бүтээлүүд болох та бүгдээ эзнийг магтагтун. Сэтгэл минь эзнийг магтагтун. Дуулал 104-р бүлэг. Сэтгэл минь эзнийг магтагтун. Миний бурхан эзэн та бол агуу их юм. Та цог жавхлан сүр хүчээр хуцсан. Тэгэхдээ хуцас өмсдгийн адил өөртөө гэрлийг өмсөж тэнгэрийг хөшиг шиг татдаг. Тэр өөрийн дээд тасалгааны тулгуурыг усан дотор тавьдаг. Тэрээр үүсийг өөрийн тэрэг болгон хөлбөлдөг. Тэрээр салхины жигүүрээр явдаг. Тэрээр салхийг өөрийн элч, галын дүлийг өөрийн үйлчлэгч болгодог. Үрд мөнхөд гуйвалж дайвуулахгүй тулд тэрээр газар дэлхийг суурин дээр тогтоон тавьсан. Та түүнийг хувцсаар халахын адил гүнээр бүрхсэн. Их ус уулсын дээр байлаа. Таны зэмлэлээс тэд зүгтаж, таны аянгийн дуунаас тэд зайлан оцсон. Уус өргөгдсөн хүндий талууд таны тэдэнд оноож тогтоосон газар руу доош суусан. Тэднийг газрыг бүрхэхээр буцаж ирүүлэхгүй тулд, тэднийг халиулахгүй тулд та их усны хязгаарыг тогтоосон юм. Тэрээр хүндийд булаг оргилуулдаг. Тэдгээр нь уусын дундор уурсдаг. Тэдгээр нь хээр талын араатан амтан бүрийг ундаалж хулангуудын цангаагч тайлдаг. Тэдгээрийн тэнд дэргэд огторгуйн шууд нутагшиж мөчрүүдийн дунд дуулан жирэгдэг. Тэр өөрийн дээд тасалгаанаас уусыг усалдаг. Түүний үйлсийн үр жимсэнд газар дэлхий хангалуун байдаг. Тэрээр мал сүрэгт зориулан өвсийг, хүний хөдөлмөрт зориулан хүнсний ногоог ургуулдаг. Энэ нь түүгээр газар шорооноос хүнсийг болон хүний зүрхийг баясгадаг, дарсыг, нүрийг өнгөлдөг тосыг болон хүний зүрхийг тэнхрүүлдэг хоол хүнсийг гаргуулахын тулд юм. Эзэн модод түүний тарьсан Ливаны хуш модод ариун ихээр ундаалдаг юм. Тэнд шууд болон нарс модыг оромж болгодог, өрөв тасч үүрээ засдаг. Өндөр уус янгирт зориулагдсан хадан цохио доргоны хорогдох газар болдог. Тэрээр цаг хугацааг заахаар сарыг бүтээсэн. Нарт шингэх газраа мэддэг. Та харанхуйг томилсон тэр нь шүн болдог. Тэгэхэд ойн бүх араатан амьтад хэсэн явдаг. Залуу арслангууд эдчнийхээ хойноос архирч бурхнаас хүнсээ гуйдаг. Нар мандахад тэд буцаж агуунуудаа очин хэвддэг. Хүнж ажиллахаар үдэш болтод хөдөлмөрлөхөөр гардаг. Өө эзэн таны үүс хичнээн их вэ. Мэргэн ухаанаар та тэд бүхнийг бүтээсэн. Газар дэлхий таны баялгаар дүүрэн юм. Агуу өргөн далай байдаг бөгөөд тэнд тоо томшгүй олон мөлхөгчд буюу том жижиг амьтад бий. Тэнд усан онгоцнууд нааш цааш явдаг бөгөөд тэнд тоглож байхаар таны бүтээсэн Левиатанч бий. Тогтоосон цагт нь хоол хүнсийг нөгөхийг тэд бүгд хүлээж байдаг. Таныг тэдэнд өгвөл тэд түүж авдаг. Таныг мутраад идэхэд тэд сайн сайханд хандаг. Таныг нүрээ нуухад тэд хямардаг. Тэдний амьсгалыг авахд тэд үхэж хөрс шороондоо буцдаг. Та өөрийн сүнсийг илгээхэд тэд бүтээгддэг. Тэгээд та газрын өнгө төрхийг шинчилдэг. Эзний алдар мөнхөд байх болтугай. Эзэн өөрийн үүсэд баярлах болтугай. Түүнийг газар дэлхий рүү харахад тэр нь чичирдэг. Түүнийг уулсад хүрэхэд тэдгээр нь утаа гаргадаг. Би амьдрах хугацаанд эзэнд дуудуулна. Би амьд байхдаа бурхнаа магтан дуулна. Миний бясалгалууд түүнд тааламжтай байх болтугай. Би эзний дотор баярлах болно. Нүгэлтнүүд газар дэлхийгээс зайлуулагдаж хорон муу хүмүүс байхгүй болог. Сэтгэл минь эзнийг магтагтун. Дуулал 105 дугаар бүлэг. Эзэнд талархлыг өргөж түүний нэрийг дуудагтун. Түүний үйлсийг ард түмний дунд мэдүүлэгтэн. Түүнд магтан дуулагтун. Түүний бүх гайхамшгуудыг тухай тунхаглал. Түүний ариун нэрээр сайрах. Эзний гэрэн хайгчдын зүрх баяртай байх болтугай. Эзнийг хийгээд түүний хүч чадлыг эрэлхийлэхтэн. Түүний нүр царайг үргэлж хайхтун. Түүний үйлцэн гайхамшгуудыг нь түүний гайхамшигт юмс болоод түүний амнаас гарах шгүүлтийг санагтун. Авраамийн үр удам, түүний зарц Яаковын хөвгүүд, түүний сонгосон хүмүүсээ. Тэр бол бидний бурхан эзэн юм. Түүний шүүлтүүд бүх дэлхийд байдаг. Тэр өөрийн гэрээг буюу мянган үеийнхэнд нь өөрийн тушаасан үгийг мөнхөд сансан. Энэ бол Авраамтай түүний байгуулсан гэрээ болон Исаакт тавьсан түүний тангараг юм. Тэгээд тэр түүнийг Яаковд тогтоол болгон Израильд мөнхийн гэрээ болгон баталсан юм. Ингэхдээ би чамд Канаан нутгийг та нарын өв залгамжлалын хувь болгон өгнө гэсэн юм. Тэгэхэд тэд тоогоор цөөхөн маш цөөхөн бөгөөд тэр нутагт харийн хүмүүс байв. Тэд үндэстэн рүү нэг хаанчлаас өөр хүмүүс рүү тэнүүрчилсэн. Тэр тэднийг дарлахыг хэнд ч зөвшөөрөөгүй бөгөөд тэдний төлөө хаадагч зэмлэн миний тослогчдод миний иш үзүүлэгчдэд бүү хор хүрэг гэв. Тэр нутагт үүсгэлэнг дуудан ирүүлсэн. Тэр талхны бүх нөөцийг өгөө болгосон. Тэр тэдний өмнө нэг хүнийг буюу боол болон худалдагдсан Йосефийг илгээсэн. Тэд түүний хөлийг дөнгөссөн. Тэр өөрөө төмрөөр гинжлэгдсэн. Энэ нь түүний үгс биелэгдэх хүртэл байв. Эзний үг түүнийг туршсан. Хаан хүмүүсийг илгээж түүнийг суулсан. Үндэстнүүдийн захирагчдыг явуулж түүнийг чөлөөсөн. Тэр түүнийг өөрийн гэрийн эзэн, өөрийн бүх эзэмшлийн захирагч болгосон. Ингэснээр тааллаад ноёдыг хянахын тулд бөгөөд түүгээр өөрийн ахлагчдад мэрэгэн ухааныг заалгахын тулд болоо. Израильч бас Египтэд ирсэн. Ингэж Яаков Хаамын нутагт төр суусан. Тэр өөрийн ард түмнийг өнөр өтгөн болохыг зөвшөөрч тэднийг өстнүүдээс нь илүү хүчтэй болгосон.
Тэр тэдний зүрхийг өөрийнх нь хүмүүсийг үзэн ядахаар өөрийнх нь зарц нарыг залхихаар эргүүлсэн. Тэр өөрийн зарц Мосег өөрийн сонгосон Аароныг илгээсэн. Тэд хүмүүсийн дунд түүний гайхамшигт үлсийг Хаамын нутагт гайхамшгуудыг үйлдсэн. Тэрээр харанхуйг илгээж харанхуй болгосон. Тэд түүний үгсийг эсэргүүцсэн. Тэр тэдний усыг цус болгон хувиргаж загсыг нь өхүүлсэн. Тэдний нутаг мэлхийгээрч дүүрч тэдний хааны ордонд ч орж ирсэн. Түүнийг айлдсан ялаан сүрэг бүх нутагт дэвсгэрт нь бөөс орж иржээ. Тэр тэдэнд борооны оронд мөндөр оруулж тэдний нутагт галтай дүлийг буулгасан. Тэр бас тэдний усан үзмийн модод ба инжир моддыг нь хууг цохиж нутаг хязгаарынх нь моддыг цавчсан. Түүнийг айлдсанд царцаа буюу тоо томшгүй олон залуу царцаа ярьж тэдний нутгийн бүх ногоог газрынх нь үр жимсийг идэж цүлэмсэн. Тэр бас тэдний нутгийн бүх ууган үгүүдийг тэдний хүч тэнхээний анхны үр жимсийг зохин унгаасан. Дараа нь тэр тэднийг алт мөнгөөр гаргасан бөгөөд түүний овгуудын дотор бүдэрсэн хүн нэгч байгаагүй. Тэднийг хөдлөн явах үед Египт баяртай байсан. Учир нь тэднээс айхайдаст тэд автжээ. Тэрээр хөшиг болгон үүсийг мөн шөнөөр гэрэлтүүлэхээр галыг тараасан. Тэдний гуйсанд тэрээр бүдэн шууг авчирч тэднийг тэнгэрийн талхаар хангасан. Тэрээр хадыг нээсэнд ус олгоодон гарав. Тэр нь хуурай газруудаар гол мэт урссан. Учир нь тэр өөрийн ариун үгийг өөрийн зарц Авраамыг дурсан сансан юм. Тэр өөрийн хүмүүсийг баяр хөөртэйгээр өөрийн сонгосон хүмүүсийг баярт уухайтайгаар гарган авчирсан. Тэр бас тэдэнд үндэстнүүдийн газар нутгийг нь өгсөн нь хүмүүсийн хөдөлмөрийг тэднийх болгуулахын тулд юм. Энэ нь тэднэр өөрийн зарилгуудыг сахиулж өөрийн хуулиудыг даган мөрдүүлэхийн тулд байв. Эзнийг магтах тун. Дуулал 106 дугаар бүлэг эзнийг магтах тун эзэнд талархал өрг. Учир нь тэр бол сайн бөгөөд түүний хайр инрэл мөнхийнх юм. Хэн эзний сүр хүчит үүсийн тухай өгүүлж эсвэл түүний бүх магтаалыг тунхаг гэлж чадахгүй. Шударга ёсыг сахигчд зөв шударгыг үргэлж үйлдэгч хүн юутай ирүүлтэй вэ? Өө эзэн өөрийн ард түмний төлөөх ивэлээр намайг санаач өөрийн авралыг аван над руу айлчлаач. Энэ нь би таны сонгогдсон хүмүүсийн сайн сайхныг харж таны үндэсний баяр хөөрт баясгаж таны өвөөр бахархын тулд юм. Бид эцэг өвгдийнхээ адил нүгэл үлдэж бид гэм бурууг хийж хорон муугаар үлджээ. Бидний эцэг өвгүүд Египтэд таны гайхамшгуудыг ухаарсангүй тэд таны өв олон инэрлийг санаагүй харин тэнгисийн дэргэд улаан тэнгис тэрсэлсэн гэсэн ч өөрийнхөө сүр хүчийг мэдүүлэхийн тулд тэр өөрийн нэрийн төлөө тэднийг аварсан ийхүү тэрээр улаан тэнгисийг зэмлэсэнд тэр нь хатсан бөгөөд тэр тэднийг гүнээр цөл газраар мэт удирдсан ингээд тэр тэднийг үзэн ядагчийн гараас аварч дайсны гараас зөөлсөн тэдний өснүүдийг ус бүргсэн тэдний нэгэнж үлдсэнгүй тэгэхэд тэд түүний үгэнд итгэсэн тэд түүний магтаалыг дуулсан тэд түүний үүсийг хурдан мартжээ тэд түүний зөвлөгөөг хүлээгээгүй харин цөлд ихэд шунахаарч зэлүүд газарт бурхныг сорьсон иймээс тэр тэдэнд шаардсныг нөхсөн боловч тэдний сүнсийг эцээх өвчин гэлгээсэн ухаанд байхдаа тэд Мосед болон эзний ариун хүн Аарон татаарсанд газар нээгдэн татааныг залгиж Абирамын бүлгийг дарсан тэдний бүлэгт гал дүрлцэж галын дүл хорон мөнхнийг шатаасан тэд хориод туглыг бүтээж цутгамал хөрөгт мөргцгөөсөн ингэж тэд өөрсдийн алдрыг өв сийддэг үхрийн дүрсээр сольсон Египтэд агуу зүйлсийг хийсэн өөрсдийн аврагч бурхныг тэд мартсан тэрээр Хаам нутагт гайхамшгуудыг улаан тэнгисийн дэргэд сүрдмээр зүйлсийг үйлсэн юм тиймээс тэднийг устгах гэж тэр айлцсан бөгөөд түүний уур хилэн тэднийг устгахаас болиулан буцаахын тулд түүний сонгосон хүн Мосе түүний өмнө зөрчил дунд зогсоогүйсэн бол үүнийгээ гүйцэтгүүлсэн. Дараа нь тэд тааламжт газар нутгийг үл ойшоосон. Тэд түүний үгэнд итгээгүй харин майхан дотроо эгдүүлсэн бовтонсон. Тэд эзний дуу хоолойг сонссонгүй. Тиймээс түүний тэдэнд тангарсан нь тэднийг зэлүүд цөл газарт хаян тэдний үр удмыг үндэснүүдийн дунд унгаж газар бүрт тэднийг тараах болно гэсэн юм. Тэд Баал Пеортой нийлж үхэгсдэд өргөссөн дахлуудыг иджээ. Ингэснээр тэд өөрсдийн үйлдэлээр түүнийг уурлахад өргөсөн бөгөөд тэдний дунд тахал дэлгэрсэн. Тэр үед Финихас босож шүүлтийг гүйцэтгсэн бөгөөд үүнээс болж тахал зогссон. Энэ нь бүх үеийнхэнд мөнхөд түүнд зөвхт байдалд тооцогдсон. Тэд бас Мерибагийн их усны дэргэд түүнийг хилэгнэхэд хүргэсэн бөгөөд тэднээс болж Мосед бэрхшээл учирсан. Тэд түүний сүнсний эсрэг тэрсэлсэн учраас Мосе гомой үгс хэлсэн. Хийсний тэдэн тушаасны дагуу тэд ард түмнүүдийг устгаагүй харин үндэснүүдтэй утгалдаж тэдний үүсээс суралцсан. Өөрсдөд нь өрх болсон тэдний шүтэнүүдэд үйлчилсэн. Түүгээрч барахгүй тэд өөрсдийн охид өвгүүдээр чөтгөрүүдийг дахиж гимгүү цусыг буюу Канааны шүтэнүүдэд тагсан өөрсдийн охид өвгүүдийнхээ цусыг урсгажээ. Тэр газарч цусаар бузралгдсан. Ингээд тэд өөрсдийгөө үйлсээрээ бузарлан үйлдэлээрээ садар самууныг хийжээ. Тиймээс эзний уур хилэн өөрийнхөө хүмүүсийн эсрэг асаж тэр өөрийн өвийг жигшсэн. Тэгээд тэр тэднийг үндэснүүдийн гарт оруулсан бөгөөд тэднийг үзэн ядагчид тэднийг захирсан. Тэдний дайснууд ч бас тэднийг дарангуулж гар дороо тэднийг захирсан. Олон удаа тэр тэднийг авардаг байсан. Харин тэд өөрийн санаагаар тэрсэлж өөрсдийн гин буруу дотроо улам шигдсээр байв. Тийм байсан ч тэдний хашгирахыг сонсохдоо тэрээр зовлонг нь анхаарсан. Тэр тэдний төлөө өөрийн гэрээг санаж өөрийн хайр инэрлийн үлэмжихийн ёсоор зөвлөрөв. Тэр бас бүх
олзлогчдийнх нь өмнө тэднийг өрөвдсөн. Бидний бурхан эзэн биднийг аварч таны ариун нэрд талархал өгүүлэхээр болон таны магтаал бахархуулахаар биднийг үндэстнүүдийн дундаас цуглуулаач. Израилийн бурхан эзэн үн мөнхөд магтагдах болтугай. Бүх хүмүүсээр амен хэмээн хэлүүлэх тун эзнийг магтах тун. Дуулал 107 дугаар бүлэг эзэнд талархал өрөг. Учир нь тэр бол сайн бөгөөд түүний хайр инрэл мөнхийнх эзний золигдсон хүмүүс өгүүлэх тун тэднийг тэр өстний гараас зольж өрн хийгээд орноос өмнөд хийгээс умраас нутаг бүрээс цуглуулсан. Тэд цөл нутагт зэлүүд газар тэнэж байв. Тэд оршин суугчдтай хот руу хөтлөх замыг олж чадахгүй байв. Үсэг цангаад тэдний сэтгэл тэдний дотор сүлдсэн. Тэгээд тэд зовлонгийнхоо дунд эзэнд ашгарсан. Тэр тэднийг зовлон зүдгүүрээс нь аварсан. Оршин суугчдтай хот руу нь явуулахаар тэр бас тэднийг шулуун замаар хөтлсөн. Хайр инэрлийнхэн төлөө хүний хөвгүүдэд үйлсэн гайхамшгуудын төлөө тэд эзэнд талархагтун. Учир нь тэр цангасан сэтгэлийг хангалуун болгож, үлссэн сэтгэлийг сайн зүйлсээр дүүргэсэн. Тэд бол харанхуйд болон үхлийн сүдэрт суугчид арчаагүй байдал болон төмрөөр гинжлэгдсэн хүмүүс юм. Яагаад гэвэл тэд бурхны үгсийн эсрэг тэрслэн хамгийн дээд нэгний зөвлөгөөг үл тоосон. Тиймээс тэр тэдний зүрхийг хөдөлмөрөөр номготгосон. Тэд бүдрэн унсан бөгөөд хинж туссангүй. Тэгээд тэд зовлонгийнхоо дунд эзэнд хашгирсан. Тэр тэднийг зовлон зүдгүүрээс нь аварсан. Тэр тэднийг харанхуугаас болоод үхлийн сүудрээс гаргаж тэдний хүлээсийг тасалсан. Хайр инэрлийнхэн төлөө хүний хөвгүүдэд үйлсэн гайхамшгуудын төлөө тэд эзэнд талархагтун. Учир нь тэр хүрэл дааман хаалгыг хэмхэлж төмөр төгжээг нь хугалсан. Өөрсдийнхөө тэрслүү зам болон өөрсдийн гин буруугаас болж тэнгүүд зовжээ. Тэдний сэтгэл бүхий төрлийн хоолнд дургуйтсан бөгөөд тэд үхлийн дааман хаалга руу ойрцсон. Тэгээд тэд зовлонгийнхоо дунд эзэнд хашгирсан. Тэр тэднийг зовлон зүдгүүрээс аварсан. Тэр өөрийн үгийг илгээн тэднийг эдгээж тэднийг мөхлөөс нь аварсан. Хайр инэрлийнхэн төлөө хүний үгүүдэд үйлсэн гайхамшгуудын төлөө тэд эзэнд талархагтун. Тэднэр бас талархлын дахилуудыг өргүүлэн түүний үүсийн тухай баясгалантай дуугаар тунхаглуул. Усан онгоцоор далайд гарагчид их усан дээр 8 эрхлэгчид эзний үүсийг хийгээд гүнд буй түүний гайхамшгуудыг харсан. Учир нь тэр тушааж хар салхийг босгож түүгээр далайн давлгааг хуйлруулсан. Тэдгээр нь тэнгэрүүд гарч гүн рүү иргэн бов. Сүрлийн улмаас тэдний сэтгэл хайлсан. Тэд согтуу хүн шиг дороо эргэлдэн говьсон бөгөөд тэдний оюун ухаан нь самуурсан. Тэгээд тэд зовлонгийнхоо дундаас эзэнд хашгирсан. Тэр тэднийг зовлон зүдгүүрээс нь гарган авсан. Далайн давлгаануудыг нам гүн болгохоор тэрээр шуургыг номготгосон. Тэдгээр нь нам гүн босон учраас тэд баярлаад тиймээс тэр тэднийг хүссэн боомт руу газарчилсан. Хайр инэрлийнхэн төлөө хүний өвгүүдэд үйлсэн гайхамшгуудын төлөө тэд эзэнд талархагтун. Тэднэр бас ард түмнүүдийн цуглаанд түүнийг өргөмжлүүлж ахмадуудын зөвлөлд түүнийг магтуул. Тэр гол мөрнүүдийг цөл болгон усны булгуудыг ангасан газар болгон хувиргадаг. Тэнд оршин суугчдын хорон муугаас болж шинтэй газрыг хужиртай газар болгосон. Тэрээр цөлийг усны цөөрөм хатсан газрыг усны булгууд болгон хувиргадаг. Тэнд тэрээр өссөн хүмүүсийг суулгадаг. Энэ нь тэднэр оршин суугчдтай хотыг босгуулан талбайд тариа тариулж усан үзмийн талбай байгуулуулж үр жимс сайтай ургацыг хураалахын тулд болоо. Тэр бас тэднийг өрөөдөг бөгөөд тэд өнөр өтгөн болж тэр тэдний мал сүргийг хорогдохыг зөвшөөрдөггүй. Тэд дарамт арчаагүй байдал уй гашуугаас болж цөөрч доройтсон үед тэр ноёдод зэвүүцлээ юулж замгүй зэлүүд газраар тэднийг тэнүүчлүүлдэг. Харин тэрээр гачигдаг стийг зовлон зүдгүүрээс хол өндөр дүргэж тэдний гэр бүлүүдийг хонин сүрэг мэт төсөгдөг. Шулуун шудраг хүн үүнийг хардаг бөгөөд баяртай байна. Харин хамаг зөвхт бус байдал амаа хамигдаг. Хэн мэргэн бэ? Тэрний эдгээр зүйлсийг анхаарч эзний хайр инэрлийг тунгааг. Дуулал 108 дугаар бүлэг. Өө бурхан, зүрх минь бат байна. Би дуулна, би сэтгэлээрээ хүртэл магтан дуулна. Босоо ятга болон ятгаа сэрээч. Би үүрийн гэгээг сэрэн. Өө эзэн, би хүмүүсийн дунд танд талархал өргөж үндэстнүүдийн дунд таныг магтан дуулна. Учир нь таны хайр инрэл тэнгэр тулам агуу бөгөөд таны үнэн огторгууд тулам агуу билээ. Өө бурхан, тэнгэрүүдээс дээгүүр өргөгдөж таны сүр жавхлан бүх дэлхийн дээгүүр өргөмжлөгдөх болтугай. Таны хайрт чөлөөлөгдөхийн тулд баруун мутраараа аварч надад хариулаач. Бурхан өөрийн ариун газарт айлсан нь би ихэд баярлана. Би Шикемийг хуваан Суккотын хөндийг хэмжинэ. Гилеад бол минийх, Манасеч минийх, Ефраимч гэсэн миний толгойн дуулга. Юда бол миний очирт даяг, Моб бол миний угаалгын сав. Идомын дээр би гутлаа шиднэ. Филистийн дээр би чангаар ашхарна. Хэн намайг бүслэгдсэн хот руу авчрах вэ? Хэн намайг Идом руу хөтлөн дагуулах вэ? Өө бурхан, та өөрөө биднээс татгалцсан юм шүү. Өө бурхан, та манай зэргүүцтэй хамт давшихгүй гэж үү? Өстний эсрэг бидэнд туслаач. Учир нь хүнээр авруулах нь хоос юм. Бурханаар дамжуулан бид зоригтой байх бөгөөд бидний өстнүүдийг гიშгчлэх нэгэн бол тэр билээ. Дуулал 109 дугаар бүлэг.
Миний Магдалины бурхан бүү дуугүй байгаа ч учир нь тэд миний эсрэг хорон муу мэхлэг жамаа нээсэн. Тэд миний эсрэг худалч хэлээр ярьсан. Тэд бас үзэн ядалтын үгсээр намайг тойруулж миний эсрэг ямар ч шалтгаангүйгээр довтлсон. Миний хайрын хариуд тэд намайг буруутгагчд болдог. Харин би залбирч байна. Ингэж тэд надад сайныг муугаар миний хайрыг үзэн ядалтаар хариуллаа. Хорон муу хүнийг түүний дээр томилж буруутгагчийг баруун гар талд нь зогсоогтун. Шүүгдэх үед нь гимтэй гэж түүнийг урагш гаргаж түүний залбирлыг нүгэл болгооч. Түүний хоног өдрүүдийг цөөрүүлж түүний ажил албыг өөр хүнд өгөөч. Түүний хүүхдүүдийг өнжин эхнэрийг нь бэлэвсэн болгооч. Түүний хүүхдүүдийг тэнүүчлүүлж гуйлгуулаач. Тэднийг сүрсэн гэрүүдээс нь хол газар гуйж хооллох болгооч. Түүнд зээлдүүлэгч хүн өөрт нь байгаа бүхнийг олзлуулж гадны хүмүүст түүний хөдөлмөрийн үр шимийг тонуулаач. Түүнд өршөөл хүртээ хэнийг ч түүний өнжин хүүхдүүдийг ч өрөвдөх хэнийг ч үгүй болгооч. Түүний өөр удмуудыг таслаач. Хойч үед тэдний нэрсийг арчуулаач. Түүний эцэг өвгдийн хийсэн гин бурууг хийсний өмнө сануулж түүний эхийн нүглийг арчигдахыг бүү зөвшөөрөөч. Тэдний тухай дурсамжийг газар дэлхийгээс арилгуулахаар тэднийг эзний өмнө байнга байлгаач. Яагаад гэвэл тэрээр хайр инэрлийг үзүүлэхээ мартаж харин алахын тулд зүдрэгч болон гачигдагчийг мөн зүрхэн шаналсан хүнийг хавчсан юм. Тэр бас хараах дуртай байсан бөгөөд тэр нь өөрт нь буцан иржээ. Тэр ерөөл баярлаагүй бөгөөд тэр нь ч түүнээс хол байв. Харин тэрээр хувцс өмсдөг шиг өөртөө хараалыг өмсөж хараалнч түүний биед ус шиг түүний ясанд тос шиг шингэсэн. Тэр хараал түүний хувьд өмсдөг хувцс нь мэт үргэлж бүсэлдэх бүс нь мэт болох болтугай. Энэ нь намайг буруутгагчдад хийгээд миний сэтгэлийг бузрын эсрэг яригчдад эзнээс өгөх шам болог. Харин бурхан эзэн та өөрийнхөө нэрийн төлөө надад хандаач. Таны хайр инрэл сайн учраас намайг авраач. Учир нь би бол зүдрэгч ба гачигдагч бөгөөд зүрх минь миний дотор шархацсан. Би уртсаж буй сүүдэр мэд алга болж байна. Би царцаа мэд хийсэн туугдсан. Мацаг барьснаас болж өвдөг минь сулран махан бие минь ч өөхгүйгээр эцэж ядарлаа. Би бас тэдэнд зэмлэл буруушаал болсон. Тэд намайг хараад толгоогоо сэгсэрдэг. Миний бурхан эзэн надад туслаач. Өөрийн хайр инэрлийн ёсоор намайг авраач. Энэ бол таны мотор гэдгийг тэдэнд мэдүүлээч. Эзэн та үнийг үйлдсэн. Тэд харааг харин та өрөөгөөч. Тэд босгохдоо ичгүүрт орно. Харин таны зарц баярлах болно. Намайг буруутгагчдыг ичгүүрээр хувцлаж тэднийг өөрсдийнх нь шившгээр гадуур хувцсаар бүтээлгээж. Би амаараа эзэнд талархлыг элбгээр өргөх болно. Мөн олны дунд би түүнийг магтах болно. Учир нь сэтгэлийг нь шүүдэг хүмүүсээс түүнийг аврахын тулд тэрээр гачигдагч хүний баруун гар талд зогсдог. Дуулал 110 дугаар бүлэг. Эзэн миний эзэнд би чиний дайснуудыг хүлийн чинь гიშгүүр болгох хүртэл миний баруун гар талд суу гэдэг. Өөрийн дайснуудын дунд захиргээд эзэн Сионоос таны хүчтэй очир тайхыг сунгана. Таны хүчний өдөр таны ард түмэн ариун гоёл чимгээ зүүн сайн дураараа үйлчлэх болно. Үүр хаяарахад таны залуучууд шүүдрэ мэт танд ирнэ. Эзэн тангаргалсан бөгөөд бодлоо өөрчлөхгүй. Мелхизедекийн хэрэгмийн дагуу чи бол мөнхийн тахилч юм гэв. Эзэн бол таны баруун гар талд байна. Тэр хилгэнгийнхээ өдөр хаадыг буц цохих болно. Тэрээр үндэснүүдийн дунд шүүж хүүрээр дүүргэн өргөн уудам орны дээрх тэргүүн хүмүүсийг буц цохино. Тэрээр замын хажуугийн горхноос ундаална. Тиймээс тэр тэргүүнээ өргөх болно.